Үлдсэн ят барьцаат зээлийн газар. Манай барьцаат зээлийн газар нь намрын уран шүүл зарлаж 10 дугаар сарыг дуустал алт үнэт эдлийн хүүгээ 5% болголоо. Мөн ноутбук, зурагтын хүүг өдрийн 0.5% болголоо. Та бүхэн манайхаар өргөнөөр үйлчлүүлнэ. 10 дугаар хайранд дээрлэх үлдсэн ят барьцаат зээлийн газар. Шинэ 7 хоногийн мэд хүргэе үзэгчдээ та бүхэн амралтын өдөр аядахтай сайхан өнгөрөөсөн үү? Мэдээллийн хөтөлбөрөөр хүлээн авч үзнэ үү? Мэдээллийн хөтөлбөрийн ивент гэгч Үлзий бат барьцаат зээлийн газар. Эхний мэдээ танилцуулъя. Ирэх 2018 онд Дорнод аймагт 10.5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдэхээр улсын төсөвд тусгагджээ. Үүнд шинээр 15 төсөл арга хэмжээ дуусаагүй 3 төслийг санхүүжүүлэх юм байна. 2018 оны улсын төсвийг батлахдаа дотоодын нийт бүтээгдэхүүний эсэлтийг 4.2% хүргэх, нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн орлогыг 7.2 их найт төгрөг, төсвийн нийт зарлагыг 9.6 их найт төгрөг, төсвийн албаглыг 2.4 их найт төгрөг гэж тооцоолжээ. Улмаар 2018 оны улсын төсөвт Дорнод аймагт 10.5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдэх бөгөөд 3.8 тэрбум төгрөг нь аймгийн засаг даргын тамгын газрын барилга, хорооллын гадна шугам сүжээний өргөтгөл, Баян улс сүмийн сургуулийн барилгыг санхүүжүүлэхээр тусгагджээ. Шинээр 6.7 тэрбум төгрөгийн төсөл арга хэмжээг хэрэгжих бөгөөд үүнд хөгжлийн хөтөч дэд бүтц төслийн 5.5 км хатуу хүчилттэй автозам, ундаг дугуйн замын техник эдийн засгийн үндэслэл, зураг төсвийг хийхэд 300 сая төгрөг, за хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд иргэдийн хөгжлийн төвийн байрыг барихад шаардлагах 4 тэрбум төгрөгийн 1.5 тэрбум төгрөгийн санхүүжилтийг, төрийн байгууллагын инженерийн шугамсжээний өргөтгөлд 450 сая төгрөг, Эрдэнэ сүмийн 2 дугаар сургуулийн спорт зарлалын барилгын эхний ээлжийн санхүүжилтэнд 400 сая төгрөг, Эрдэнэ сүмийн 1-р багт баригдах цэцэрлэгийн барилгад шаардлагах 1.5 тэрбум төгрөгийн 650 сая төгрөгийн санхүүжилт, Эрдэнэ сүмийн 6 дугаар багт баригдах цэцэрлэгийн барилгын 1.3 тэрбум төгрөгийн 650 сая төгрөг, Эрдэнэ сүмийн 1-р сургуулийн дээврийн засварын ажилд 170.5 сая төгрөг, шинэ хөгжил сургуулийн дээврийн засварын ажилд 143 сая төгрөг, Булган сүмийн ерөнхий боловсролын сургуулийн их засварын ажилд 157.3 сая төгрөг, Халахгүй сүмийн ялалт багийн ерөнхий боловсролын сургуулийн халаалтын тогооны засварын ажилд 45 сая төгрөг, Эрдэнэ сүмийн 8 дугаар цэцэрлэгийн засварын ажилд 87.3 сая төгрөг, Матад сүмийн соёлын төвийн барилгад шаардлагатай 1.5 тэрбум төгрөгийн 300 сая төгрөгийг, Галын голын төмөр бетон гүр тавих ажилд 767.8 сая төгрөг, сүү сүүн бүтээгдэхүүний үйлдвэр барихад дэмжлэг болгох шугамар 500 сая төгрөг, Бүсийн онцлогын амжилтны төвийн вакуум хагалгааны өрөөний тоног төхөөрөмж авахд зориулж 600 сая төгрөгийг төсвөлжээ. За эдгээр хөрөнгө оруулалтын ажлаас гадна цаашид нэн шаардлагатай байгаа хэд хэдэн асуудлаар орон нутгийн зүгээс дэмжлэг хүслээ. Тухайлбал 3 загас сумын соёлын төв ашиглалтын хугацаа дууссан учраас шинэ төв барих шаардлагатай. За мөн Халахгүй сумын ялалт багт спорт зал барих, Бүсийн онцлогын амжилтны төвд дүрсэншлогоо болон сэхэн амьдруулах засаг шаардлагатай байгаа агаржуулалтын системийн засварын ажлыг шийдвэрлэхэд анхаарч ажиллахыг улсын хурлын гишүүн боловчлоноос хүссэн юм а. Энэ газрын төсвийн тухай хууль, төсвийн тухай хуулинд өөрчлөлт оруулах талаар бид нар холбогдох одоо яам, сангийн яам, уул уурхай хүнд үйлдвэр яам, засгийн газрын хэрэглэх газар болон боловч тун гишүүн, нодон ир гишүүн нарт хандаж бол албан тоо төсөлтөд хөргүүлсэн байгаа. Энэ газрын төсвийн тухай хуулинд роялти буюу байгалийн нөөц ашигласны төлбөрийн 30%-ийг тухайн орон нутгийн хөгжлийн нэгдсэн санд гэж заагдсан. Тэгээ тухайн гэдэг бол бидний ойлгож байгаа бол тухайн орон нутаг буюу Дорнод аймаг гэж ойлгож байгаа. Гэтэл нэгдсэн сан гэдэг бол засгийн газрын сан байдаг. Тэгээ ийм хуулийн зөрчилтэй ойлгож байгаа учраас энийг хуулинд өөрчлөлт оруулах замаар шийдвэж өгөөч. Хуулинд өөрчлөлт оруулах эрх бол улсын хурлын гишүүн, ерөнхийлөгч, засгийн газар гэсэн 3 субъектэд хадгалагддаг. Тэр учраас энэ асуудлыг хөргүүлсэн байгаа. Ингэхийн бол 21-р талбай дээр 7.5% роялти буюу байгалийн нөөц гэсэн төлбөрийн хувь хэмжээ тооцогддог. Бүтээгдэхүүн гэрийн зааснаар. Тэгэхээр энэ орлого жилдээ 20 гаруй тэрбум төгрөг байгалийн нөөц гэсэн төлбөр гэж улсын төсөв төлөвлөж байгаа. Энэний 30% гэдэг бол 6 орчим тэрбум төгрөг зөвхөн нэг талбайгаас орох боломжтой. Цаашдаа 19-р талбайгаас энэ байгалийн нөөц гэсэн төлбөрийг бас тооцоохой бүтээгдэхүүн гэрийг шинжлэх үед энэ асуудал орохоор ингэж одоо төлөвлөгдөд явж байгаа. Тийм учраас
жилдээ 6 орчим төгрөг төгрөг бид нар зөвхөн үндсэн авч байгаа төсвүүдээр нэмэх нь энэ нутгийн байгаль орчныг одоо дороотуулсан энэ нутгийн иргэдийн амьдрах орчныг дороотуулсантай холбоотойгоор бид нар авч хэрэгжүүлэх юм хэрэгцээ шаардлагууд байна. Ялангуяа халахгүй маттад хэмжээс энэ асуудал дээр та онцгой анхаарал хандуулж өгөөч. Газрын тосны асуудлыг ярьлаа. Бид байгалийн баялаг бол манай аймаг тийм өндөр биш. Яг нүүрс газрын тостой энэ газрын тос бол бүтээгдэхүүн авах гэрийн дагуу манай аймагт усны төлбөр үлдээн үндсэндээ бусдын бүтээгдэхүүнээр аваад явчихдаг. Ядахта орлогын татвар, бусад татвар аж ахуйн нэгжийн дотор огт өгөхгүй. Баян хөрс бүртгэлтэй байдаг. Тийм ч учраас өнгөрсөн 4 жилд миний газрын тосны хуулийг шинжилж одоо санаашиж ажлын хэсгийн ахлагчаар ажиллаад газрын тосны хууль батлахын даваан дээр ганц хүний саналаар унчихсан харамсалтай. Хэрвээ унаагүй байсан бол сая засаг даргын түрүүний хэлдэг шиг олон тэрбум төгрөг манай аймгийн төсөв орох байлаа. Энэ бол орон нутгийн хөгжлийн сангийн мөнгө гэж байгаа ш. Энэс тусдаа нэршлэг гэж оруулахаар төсвийн хуулинд өртөд оруулсан байсан шүү дээ. Өмнө болж байгаа байхгүй юу? Тэр жижиг тамлахааг тэндээсээ баялгаасаа хүртэл байгаа. Манайх бол энийг бол бид одоо цаашлаас гисэн дахиад ажил хэрэг болохын тулд бид ажиллах ёстой. Засаг дарга бас саналаа дахин тавьж байна. Энэ 19 дугаар талбай дээр л 21 дугаар талбай дээр ийм төгрөг орохыг, тэрбум төгрөг орохыг 19 дугаар талбай оройт өгөөд ирэхэд өгнө хуулиараа улам их мөнгө орно да аймагт. Ер нь баялагтай аймаг баялгаа дагаж басдаг тодорхой хэмжээнд хөгжих боломжийг нэрэхгүй бол бүх баялагыг аваад явчихдаг. Гэтэл тэр хүмүүсийн ажил амьдралд шууд болон гамаар газрын тос чинь маш их нөлөөлдөг байхгүй юу? Газрын тосны машинууд би их хурлаар хэлжсэн түймэр тавиад одоо түймэрхээ цогноос айлууд холж чадаагүй цасан даруулаад зодонд 26 мянган мал нэг жил хүчил байсан. Тэр хэм мэдхий орон нутгийн бид нар л одоо ойлгохгүй бол асуудлыг тавьжээж орон нутгийнхаа эрх ашигтай эвдийн эрх ашигтайгаа холбож одоо энэ газрын тосны мөнгнөөс бүтээгдэхүүн мөнгнөөс энэ татврын мөнгнөөс нөөц ашиглалтын мөнгнөөс одоо авахын төлөө ажиллахгүй бол энэ ч одоо чимээгүй л яваад байна шүү. За энэ тал дээр бас анхаарч ажиллана гэдэг бас хэлэх байна. Гэхдээ энэ бас газрын тосон дээр чинь бол энэ газрын тосны хуулийг өөрчлөхгүй гэсэн, гэрээг өөрчлөхгүй гэсэн тийм тодорхой хэмжээний бүлэглэлийн хүмүүс энэ их хурлаас байдаг шүү. Энд хэлэхэд. За ямар ч ч эх хонд баггүй хөрөнгө оруулалтын ажлууд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хийгдэх боллоо. Харин одоо эх сард татлагдах орон нутгийн төсвөр хөрөнгө оруулалт юунд чиглэгдэх нь тодорхой болно. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзийбат барьцаад зээлийн газар. Дорнод аймаг бүгд найрамдах Хятад улсын Хянган аймаг хоорондын хамтын ажиллагааны хүрээнд мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн оюутнууд 3 дахь жилдээ тус хотод суралцахаар болж өнөөдөр Батламжаан гардан авлаа. Хянган аймгийн ажил мэрэгжлийн дээд сургуульд оюутнуудад төлбөртэй суралцдаг байсан болов энэ жил үн төлбөргүй суралцах юм байна. Бүгд найрамдах Хятад улсын Өвөр Монголын өртөс хорны Хянган аймгийн ажил мэрэгжлийн дээд сургууль Дорнод аймгийн мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн хамтын ажиллагаа 3 дахь жилдээ амжилттай үргэлжилж байна. Жилдээ мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвийн 20-с 30 оюутан тус хотод барилгын чиглэлээр суралцаж ур чадвар эзэмшдэг байсан бөгөөд ингэхдээ төлбөртэй суралцаж байсан юм а. Харин энэ жил Дорнод аймгийн засаг даргын бүгд найрамдах Хятад улсын Өвөр Монголын өртөс хорны Хөлбөмбөр Хянган аймагуудад хийсэн айлчлалын хүрээнд Хянган аймгийн ажил мэрэгжлийн сургуульд 25 оюутны үн төлбөргүй суралцуулах тал дээр тохиролцож, ийхүү өнөөдөр мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн багш оюутнууд Хянган аймагт суралцах эрхийн бичгээ гардан авч тус хотыг зорилоо. Сургуулийн одоо 1-р курс, 2-р курс, за энэ жил төгсөж байгаа хүмүүсийн дадлахын ажлаар энэ одоо шаардлага тавигдж байгаа. Яагаад гэвэл энэ удаа бол дандаа барилгын мэрэгжлийн чиглэлээр явж байгаа. Барилгын засал чимэглэл, өргөн угсрал, интерьер дизайн, барилгын одоо мозаик урлалын одоо тийм чиглэлүүдээр хүүхдүүдэд сурах юм шаардлага тавигдж явж байгаа. Өмнөх 2 удаагийн энэ сургалтанд ямар одоо чиглэлийн оюутнууд хамрагдсан? Мөн энэ чиглэлээр одоо энэ барилгын мэрэгжлийн чиглэлээр явж байгаа. Тийм учраас энэ бас ер нь манай Монголын
барилгын салбарын одоо техникийн технологиуд бол ер нь техникэл одоо хятадын тоног хөрөмжт байгаа шүү дээ. Одоо барилгын материалууд хүртэл хятадаас оруулж ирсэн материалууд. Тийм учраас энэ материал тоног хөрөмж технологийн дэвшлийг бол бид газар дээр очиж сурна гэдэг бол маш том. Тэгээд энэ бидний одоо энэ харилцаа холбоотой хамтарч ажиллагаа ажил мэргэжлийн дээд сургуульд бол хятадын одоо нэр бүхий алдартай 2 том барилгын компанид хамтарч ажилладаг байхгүй. Тэр компанид бол одоо хамгийн үеийн сүүлийн техникийн дэвшилт технологи хэрэгжилж байгаа. Одоо 30 давхар 40 давхар байшин дээр яаж ажиллах вэ гэдгийг тэр барилгын мэргэжлийн компаниуд хийдэг. Учраас манай хүүхдүүд энд очиж суралцах, дадлгасчих ийм шаардлагатай байгаа учраас Монголдо бас барилгын салбартаа бас хөрөнгө оруулалтыг бид манай сургууль бас өөрийнхөө хэмжээнд чадан хийж байгаа гэдгээр бол бид нараас бахархаж байгаа шүү. Өмнө жилүүдэд суралцаад ирсэн оюутнуудад ямар одоо туршлага ур чадварыг эзэмсэн бэ? Өмнөх жилийн хүүхдүүд дандаа засалж юм гэдэг төссөн байна. Одоо тэгэхээр одоо өмнөх өнгөрсөн жил 15 хүүхд явсан. Түүнийх нь одоо 7 8 нь одоо аглууд жишээтэй хэд хэдэн компаниуд төрөлхөөр ажиллаж байна. Тэгээд одоо өмнө говьд очсон хүүхдүүд нь барилгын компанид ажилласан байна. Энэхүү хамтын ажиллагааны хүрээнд Дорнод, Хинти, Сүхбаатар, Өмнө говийн мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв, Улаанбаатар хот дахь барилгын политехник коллеж зэрэг мэрэгжлийн боловсролын сургуулиудын суралцагчид хамтдаа суралцахаар явж байгаагаараа онцлог болж байна. Нийт 25 суралцагч 2 багшийн хамт Хянган аймгийн Улаан хотын ажил мэрэгжлийн дээд сургуульд 1 жилийн хугацаатай суралцахаар бүгд найрамдах татвар төлсийг зорилоо. Мэдээллийн хөтөлбөрийн ивент гэгч Үлзийбат барьцаад зээлийн газар. Мэдээ үргэлжилж байна. Өнөөдөр Октийн соёл хөгжлийн төв үүдээ нээлээ. Тус төв Октод эрүүл мэндийн зөвлөгөө үйлчилгээ үзүүлж, өсвөрийнхэнд тохиолддог альва эрсдлээс урьдчилан сэргийлэх чиглэлээр үйл ажиллагаа явуулах юм байна. Өнгөрсөн онд Дорнод аймаг сар бүр хүүхдэд сонсох өдрийн уулзалт зохион байгуулж, энэ хүрээнд хүүхдүүдээс гарсан санс наачлагыг шатраатай хэрэгжүүлж байна. Тухайлбал ерөнхий боловсролын сургуулиудад хувцаслах өрөө, хотын өнгө үзмжийн сөргөөр нөлөөлж байгаа нурсан балгасыг засварлах, хүүхдийн автобус, боловсролын экспо өдөрлөг, сургуулийн орчинд ангилдаг хогийн сав зэргийг шийдвэрлсэнгээд нэрлэж болно. Энэ удаад Октийн төлөөллөөс гарсан саналыг хэрэгжүүлж, өсвөрийн октоодод нөхөн өрчхийн эрүүл мэндийн боловсрол олгоход чиглэсэн үйл ажиллагаа явуулах Октийн хөгжлийн аз жаргал төвийг байгууллаа. Энэ өрөөндөө олонгууд ихэвчлэн нэг одоо энэ компьютер ихэд бол нөгөө сурагчдын өөрөө удирдлагын байгууллагын сурагчд маань бас хэрэгтэй мэдээллийг энэ компьютер дээр авч бас ашиглана. Энэ манай төвд ирсэн хүүхдүүд ямар ч бас цахим орчинд тийм ээ өөрсдөө тулгараад байгаа мэдээллийг бол интернеттэй энэ орчноос бол ингээд компьютероос авч олно. Энэ болохоор зөвлөгч багшийн ширээ ингээд байж байгаа. Энэ болохоор ганцаарчсан тэр сандлаар болохоор ганцаарчсан зөвлөгөө шаардлагатай байгаа хүүхдүүдэд бол энэ өрөөндөө бас зөвлөгөө өгнө. Одоо энэ талд маань болохоор Октод одоо тулгараад байгаа те янз бүрийн асуудлуудыг олонгод одоо нөхөн өрчгүй эрүүл мэндийн чиглэлээр энэ талын маань өрөөнд болохоор зөвлөгөө мэдээллийг эрүүл мэндийн газрын эмч мэрэгжилтэн үржин анд маань өгөх байгаа. Үеийнгийн сурагч багш нарын бас сургалтаа явуулах, үйл ажиллагаа явуулах юм төв болж цаашд ажиллах юм байна. За энэ төвийг 26 дугаар байшинд нээсэн бас нэг томоохон шалтгаан байна. Тэр маань юу гэхээр өнгөрсөн 2016 оны их хурлын сонгуулийн үеэр одоо засагдсан талбайг түшиглээд одоо аз жаргал төв маань яг энэ одоо 26 дугаар байрныхаа хоёр талаасаа ордог хэсгээр зохион байгуулалтаар ингэж үүд халгаа нээж байгаа. Нэгөөр хэлэх юм бол яг одоо тодорхой хэмжээгээр бас бэрхшээл учирсан байгаа. Ямар нэгэн байдлаар дарамтанд орсон байгаа хүүхдүүд маань бусдад харагдахгүйгээр нууц одоо хэлбэрээр бас одоо орцоор ордог хаалгаараа ороод эмчтэйгээ уулзаад зөвлөгөөг аваад багш нартайгаа уулзаад зөвлөгөө мэдээлэл аваад ингээд гарах боломжтой байгаа. Үеийнгийн сурагч багш хүүхдүүд маань бол яг энэ талбараа харсан хаалгаараа ингээд чөлөөтэй орж гарч ингэж нэвтэрч ингэж явах юм байна. Ер нь бол хүүхдэд ээлтэй засаглал 2020 за босод одоо хүүхдүүд рүү чиглэж байгаа энэ үйл ажиллагаанд тусгагдсан байгаа энэ төсөв маань одоо хоошоод бас яг энэ үйл ажиллагааг байнгын идэвхтэй үйл ажиллагаатай болох тал дээр нь анхаарч ажиллах юм байна. Энэхүү төвийг орон нутгийн төсвөөс 56 сая төгрөгийн санхүүжилтээр байгуулсан байна. За ер нь 2017 онд орон нутгийн төсвөөс хүүхэд багчуудад зориулан 129 сая төгрөгийн хөрөнгө оруулалтын ажил хийгджээ. Мэдээллийн хөтөлбөрийн ивент гэгч Үлзийбат барьцаад зээлийн газар. Монголын үндэсний эрх чөлөөний хөдөлгөөний нэр цэцгэлтэн Манлайбаатар Дамдын сүрэнгийн амьдрал тэмцлийг өгүүлсэн Манлайбаатар дуулалт жүжиг тайзнан амиллаа. Дорнод аймгийн хөгжимт драмын театрт 11-р сарын 26-нд нээлттэй хэлээ.
Дорнод аймгийн Алтан гац содонд хөгжимт драмын театрын тайзнаа тавигдж эхлээд байгаа. Манлайбаатар дуулалт жүжигийн найруулагчаар Монгол Улсын урлагийн гавь цэцгэлд найдандэрж ажилласан байна. Манлайбаатар Жамсрангийн дамтан сүрэн нь хөлбөмбөр нутгийн уугуул бараг Монгол хүн байжээ. Тэрээр богдоханд Монгол улсад нэгдэхээр баргуудыг толгойлон нийслэл хүрээнд ирсэн бөгөөд улмаар гадаад яамны дэд сайдаар тэмдэгдэж 1912 онд ховдын байлдаа нэгцэргээ удирдан орж ялалт байгуулснаар үе улиран залгамжлах засаг төрийн бэл цэргийн жанжин Манлайбаатар цолоор шагнагдан түүхэнд тод мөртөө үлдсэн хүн юм а. Түүнчлэн 1913 оны өвөр Монголыг чөлөөлөх 5 замын байлдааныг удирдах байжээ. За 1921 оны 1-р сарын 27-ны өдөр Хятадын шоронд амьсгал хурахдаа би эдний дэргэд хэвтээгээрээ өгөхгүй хэмээн өгүүлж босоогоороо нас нөхцсөн энэ хүний баатарлаг үлсийг хүүхэд залуучуудад таниулах цаашлаад орон нутгийн брэнд уран бүтээл болгохоор тус театрынхан зорьсон байна. За тэгээд энэ сайхан түүхэн хүний талаар манай Дорнод аймаг манай анх удаага энэ сайхан Манлайбаатар гэсэн жүжигийг тавьж байгаа. Тэгээд энэ сайхан жүжигэнд Хатанбаатар гэсэн мундаг хүний одоо дүрийг нь бүтээж байгаадаа туйлах баяртай байна. За өнөөдөр би Манлайбаатарын ихнэр Бүтэд гэдэг хатны дүр тоглож байна. Одоо ингээ бэлтгэл хангагдаад одоо тоглохоо хүлээгээд байж байна. Сэтгэл маш өндөр байна. Тэр том Манлайбаатар гэдэг хүний хатны дүр тоглоно гэдэг бол сайхан завшаан гэж бодож байна. Сэтгэл өндөр байна. Энэ бүтэд хатны онцлог нь юу вэ? Онцлог нь гэх юм бол энэ хүн бол тэр юуны богд хаанаас тийм бас юуны журам татан гэсэн тийм юу цол тийм юу авсан байдаг. Тэрүүгээрээ бас аюу онцлог олон жил дайн байлдаанд яваад ирэхэд нь ар гэр үр хүүхдээ сайн сайхан авч явсан тиймэрхүү онцлогтой дүр болоо гэж. Энэ Манлайбаатар дуулалт жүжигэн дээр бол Хятадын хар мөрөм гэж мууж байдаг. Тэгээд тэр муужийн захирагч генерал Бигу Фан гэж хүний ройлд тоглож байгаа. Тэгээд энэ ройл нь маань болохоор одоо яг Хятадын 3 улсын хэлэлцээрт 1915 оны хэлэлцээрт бол яг Хятадыг төлөөлж оролцож байсан тийм хүн байгаа. Одоо Чин луу, Чиний гэх мэт сайдуудыг тэргүүлж оролцож байснараа онцлогтой. Тэгээд бас одоо яг Монголын нөгөө тусгаар тогтнолыг эвтгэхээр оролцож байсан яг тийм гол хүн юм байгаа. Энэ жүжиг маань эхлэхэд цөөхөн хором хэдхэн минут болж байна. Тэгээд миний хувьд бол сэтгэл маш өндөр байгаа. Би одоо миний бол хамгийн анхны тоглож байгаа жүжиг. Энэ жүжиг маань өөрөө 5 үзэгдэлтэй. Би өөрөө 2 дугаар үзэгдэл бүрөө гэрийн баясгалан хэмэх. Одоо гэр бүл Манлайбаатарын гэр бүлийн үзэгдлэр би гарч байгаа. Манлайбаатар мөн өөрөө 3 хүү, 1 охинтой. Тэрнийг нь хамгийн отхон хүү урт насангийн дүрийг одоо бүтээх гээд зогсож байна. Цэрэн надамдын зохиолоор энэ хүү жүжигийг хийж байгаа бөгөөд жүжигийн гол дүр болох Манлайбаатар дамтан сүрэнгийн дүрийг төрийн сойрхолд гавьяа жүжигчин Төмөр Батар амьлууллаа. Мэдээллийн хөтөлбөрийн ивент гэгч Үлзий Бат барьцаад зээлийн газар. Мэдээллийн хөтөлбөрийн дараагийн хэсэгт үзэгч та бүхэнд сумдын мэдээ болонг үзүүлье. Хөлбөмбөр сумын эдийн засаг нийгмийг 2017 онд хөгжүүлэх үндсэн чиглэлийн хүрээнд нутгийн иргэд залуучуудын чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэх, идэвхсэн ажиллагааг нэмэгдүүлэх, сум орон нутагтаа өөрийн авяас чадвараа олон нийтэд таниулах, мөн үндсэн хуульд Монгол улсаа тунхагласны баярыг тохиолдуулан сумын засаг даргын тамгын газар эмэгтэйчүүдийн зөвлөл залуучуудын холбоотой хамтран урлаг спортын баг наадмыг 11-р сарын 23-наас 24-ний өдрүүдэд зохион явууллаа. Спортын 4 төрөл, урлагийн 5 төрөл, таны мэдхийн асуулт хариултаар нийтдээ 10 төрлөөр оноог дүгнэн явууллаа. Уг наадамд төсвийн байгууллагын албан хаагчид иргэдтэй нэг баг болж оролцож, иргэд залуучуудын оролцоог нэмэгдүүлэн хамруулсан онцлог үйл ажиллагаа болсон юм а. Баг наадамд нийт 5 багийн 75 иргэд оролцлоо. Наадамд шилдэг багаар Батбаяр ахлагчтай Баян уул баг тэргүүлж, Баттогдох ахлагчтай Бүгдийг бүтээн баг 2 дугаар байранд, Хандармаа ахлагчтай Батхан баг 3 дугаар байрыг тус эзлэн урлаг спортын баг наадам амжилттай болж өндөрлөлөө. Тусгаар тогтнолын баярыг угтаж 11-р сарын 22-ноос 24-ний өдрүүдэд 1-9-р ангийн 217 сурагч 28 багш ажилтан нарын дунд тэмдэглэл өнгөрүүллээ. 4-5 дугаар ангийн сурагчдын дунд миний эх орон сэдвүүд бодол илэрхийлэл, 6-аас 9-р ангийн сурагчдын дунд би монголоороо бахархан сэдвүүд бодол илэрхийлэл, 1-3 дугаар ангийн сурагчдын дунд миний эх орон сэдвүүд бүтээлийн уралдаан зарлан 11-р сарын 24-нд бүтээлийн үсгэлэн гаргалаа.
За мөн энэ өдөр багш сурагчид үндэсний дээлээрээ гойж тусгаар тогтнолын өдрийн нээлттэйхийн төрийн дууллаа дууллаа. За нийгмийн ажилтнанд сурагчдад төрийн талбайны утга учирыг сурагчдад тайлбарлан таниулсан юм а. 6-аас 9-р ангийн сурагчдын дунд анги удирдсан багш нар хичээлээс гадуур үйл ажиллагаагаар Монгол Улсын 21 аймаг, Монголын үндэстэн ястан, Дорнод аймгийн 10 гайхамшиг, Хөлөн бүр сумын 7 гайхамшиг сэдвээр өртөө бүрээр аялан мэдээлэл цуглууллаа. Багш ажилчдын дунд 60 секунд Монгол кино таах, бие биелгээг багаараа хэн сэн биелэх вэ? Эх орны хшиг бинго тавар гэсэн 3 уншилтаагаар хөгжөөнд тэмцээн зохион байгууллаа. Цагаан сумын гэмтэргээс үрдэлсэн сэргийлэх салбар зөвлөлтөй хамтран ерөнхий боловсролын сургуулийн ахлах ангийн хүүхдүүдийн дунд жил бүр уламжлал болгон зохион байгуулдаг хүүхэд ба хууль дэвжээ тэмцээнд 6 багийн 60 сурагчид авиас чадвар мэдлэг оюунаад ажиллан өрсөлдөж тэргүүн байрыг наран цэцэг багштай 12 ангийн ухрах замгүй баг эзлэж шижээ хугацаанд мөнгөн шагналаар шагнагдлаа. За дэд байранд Баясгалан багштай 12-ын Б анги, 3 дугаар байранд Сод цэцэг багштай 10-ын А ангийн хамт олон тус эзэлж өргөмжлөл мөнгөн шагналаар шагнагдлаа. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзийбат барьцаад зээлийн газар. Мэдээллийн хөтөлбөрийн төгсгөлд үзэгч та бүхэнд Дорнод аймгийн өнөөдрийн ханшийн мэдээ үзүүлье. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзийбат барьцаад зээлийн газар. Бид та бүхэнд даваа гарагийн мэдээллийн хөтөлбөр танилцууллаа. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа. Та бүхний маргаашин ажил үйлсэд амжилт хүсье. Үлзийбат барьцаад зээлийн газар. Манай барьцаад зээлийн газар нь намрын урамшуул зарлаж 10 дугаар сарыг дуустал алт үнэт эдлийн хүүгээ 5% болголоо. Мөн ноутбук, зурагтын хүүг өдрийн 0.5% болголоо. Та бүхэн манайхаар өргөнөөр үйлчлүүлнэ. 10 дугаар хайранд өргөх Үлзийбат барьцаад зээлийн газар.